Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Өржин багш нь. За, өнөөдрийн монгол хэлнийхээ хичээл дээр бүгдээрээ мэдээллийн эхийг ятгах утгатай эхтэй харьцуулж дүгнэж сурна аа. За, манай хүүхдүүд өмнө нь мэдээллийн эхийг 3 4 дугаар ангидаа бичиж байсан. Энэ хичээлээрээ хэдүүлээ ийм зорилгыг дэвшүүлж байгаа. Хоёр эхийн гол санааг харьцуулж, ижил ба ялгаатай талыг бичиж, мэдээллийн болон ятгах эхийг ялгаж сурна аа. Өмнөх хичээлийг сэргээн саная. Мэдээллийн эх гэдэг нь уншихад ойлгомжтой, баримт нотолгоотой, танин мэдэхүйн мэдээлэл өгөх ач холбогдолтой байна. За, эдгээр эхийг бид нар өмнө нь тоочих аргаар бичдэг байсан. Тэгвэл өнөөдрийн бидний үзэх гэж байгаа ятгах утгатай эх нь аливаа зүйлийн чухал гол шинжийг ойлгомжтой тайлбарлахдаа баримт нотолгоотой итгүүлж үнэмшүүлсэн байна. За, энэ хоёр тодорхойлолтоо хараад тэмдэглээд аваарай. Мөн өнөөдрийн хичээл нь сурах бичгийн хуудас 97 98-д байгаа. За, ингээд манай хүүхдүүд сурах бичгийн хуудас 98-д байгаа хоёр эхээ гаргаарай. За, багш нь бас тэмдэглэсэн байгаа. Үүнийгээ та нарт уншиж өгье. Монгол гайхамшиг. Олон улсын соёл, шинжлэх ухаан, боловсролын байгууллага болох ЮНЕСКО-гоос 2007 онд Монгол хүний оюун ухаанаар бүтээсэн морин хуур хөгжмийг дэлхийн хүн төрөлхтний аман буюу утга соёлын шилдэг өвөөр зарлан тунхаглаж батламж бичиг гаргалаа. За, энэ эхээ манайхан уншсан байх. За, энэ эх нь ямар чиглэлийн эх байгаа бол та нар юу гэж бодож байна? За, энэ дотор та нарын мэдэхгүй нэг үг байж магадгүй гэж бодоод багш нь тэмдэглээд ирсэн байгаа. ЮНЕСКО гэдэг нь НҮБ-ийн боловсрол шинжлэх ухаан соёлын салбар юм. За, 1946 онд байгуулагдсан байна. Багш нь яагаад НҮБ-ийн гэдэг үгийг товчилж хэлэв? За, өмнөх хичээл дээр бид нар товчилсон үгийн тухай үзсэн байгаа, тийм ээ. Товчилсон үгийн эхний үсгүүдээр томоор бичдэг. НҮБ гэсэн байна. Энэ нь нэгдсэн үндэсний байгууллага гэсэн утгатай, тийм үү? За, үүнд бичүүлсэн байна. Эхний эхээ уншсан байх. За, дараагийн эхийг гаргая багш нь. Морин хуур хөгжмөө тоглож сурцгаая гэсэн эх байна. За, хамтдаа уншицгаая. Би хүүхдийн ордны морин хуурын дугуйланд хоёр дахь жилдээ амжилттай суралцаж байна. Нэгэн удаа найз Баттай ярилцаж суугаад, чи морин хуурын дугуйланд надтай хамт суралцах уу гэхэд Бат би чадахгүй байх аа. Надад авьяас байхгүй. Харин чамайг морин хуураа тоглож байгааг харахад гоё санагддаг юм. Тийм ээ, би морин хуур хөгжмөөр тоглохдоо монгол хүн гэдгээрээ өөрийн эрхгүй бахархдаг. Завхан аймгийн морин хуурын багш Дэлгэрнасан аймагтаа 2220 морин хуурчдыг сургаж гайхамшигтай амжилт гаргасан. Үүнийг монголчууд болон гадаадынхан их сонирхож сайшааж байгаа. Хоёулаа тоглоод сурчвал мөн гоё. Чи чадна. Өөртөө итэг. Маргааш хоёулаа манай багштай уулзъя. Ээ, чадахгүй байх аа. Миний найз сонсгол сайтай гоё дуулдаг шүү дээ. Чи чадна аа. Манай багш хөгжмийн боловсролтой хүн. Гээд багш нь түр зогсъё. За, та нар юу гэж бодож байна? Багш нь өмнөх хичээл дээр таамаглахыг орсон, тийм ээ. За, таамаглаад үз. Бат зөвшөөрөх болов юу гэж бодож байна? Найз нь түүнийг сайн ятгаж чадах болов уу? За, ингээд цааш нь багш нь эх зохиолоо уншъя. Би ч гэсэн анх огт чаддаггүй л байсан шүү дээ гэхэд Бат эргэлзэж байснаа ашгүй зөвшөөрөв. Одоо Бат морин хуур хөгжмөөр маш сайн тоглож байгаа. Хүүхдүүд ээ, та нар өөртөө итгэлтэй байж. Чөлөөт цагаа авьяасаа хөгжүүлэхэд зориулаарай. За, ийм эх байсан байна те. Энэ эх маань өмнөх эхээс юугаараа ялгаатай байна? Ямар чиглэлийн эх байгаа бол гэж бодож байна? За, ингээд эх дотроо цөмөөрөө ажиллаад хэдэн асуулт зохиож бичсэн байгаа багш нь. За, бүгдээрээ хамтдаа бичээд явцгаая. Үзэг дэвтрээ бэлдээрэй. За, эхний эхийг Монгол гайхамшиг гэсэн эх байсан тийм ээ. Энэ эхийг та нар ямар утгатай эх гэж бодож байна? За, энд тохирсон асуултанд хэдүүлээ хариулъя. За, ЮНЕСКО гэж ямар байгууллага вэ гэсэн байна тийм ээ. За, эхний эхээ бичиж байгаа учраас багш нь нэг гээд дугаарлаж. За, ЮНЕСКО гэж ямар байгууллага гэлээ? ЮНЕСКО гэдэг нь, за, багштайгаа зэрэгцээд яваарай. Багш зэрэг бичээд явъя. За, багш нь одоо жижигээр бичиж товчлоогүй учраас. Боловсрол, соёл, шинжлэх ухааны байгууллага тийм ээ. Байгууллага юм гээд өгүүлбэрээ дуусгая. За, бид нэг шинэ байгууллагын тухай мэдэж авлаа. За, дараад нь юуг бидэнд мэдээлж ямар баримт татсан бэ гэсэн байна тийм ээ. Эхний эхээс юуг бидэнд мэдээлж ямар баримт татсан бэ? За, тэгвэл морин хуур хөгжмийг багш нь та нарыг ингэж хариулж байгаа байх гэж бодоод бичиж байгаа тийм ээ. Морин хуур хөгжмийг хэдэн онд билээ? 2007 онд. За, ЮНЕСКОд бүртгүүлж юу авсан бэлээ? Батламж авсан гэсэн тийм үү? За, бид нэг шинэ мэдээлэлтэй боллоо. За, манай хүүхдүүд өөрсдөө бас багшаасаа өөрөөр асуултанд хариулаад бас бичиж болно. Өөрсдийн санаа бодлоороо. За, эхний эх дээр багш нь хоёр асуулт зохиогоод хариулж ичлээ. За, тэгвэл дараагийн морин хуур хөгжмөө тоглож сурцгаая эх дээр хоёр найз юуны тухай ярилцсан бэ? Найзууд ямар ямар авьяастай байсан бэ гэсэн мэн тэ. За, тэгвэл хоёрдугаар сэдэв дээр. Хоёр найз юуны тухай ярилцлаа? Хоёр найз. За, асуултанд байнгын бүтэн өгүүлбэрээр хариулна. Асуултанд хариулахдаа хамгийн амархан нь асуултынхаа гол өгүүлбэрээс эхэлж болно тэ. Хоёр найз морин хуур хөгжмийн тухай ярилцсан тийм ээ. Морин хуур хөгжмийн тухай бие биенийхээ авьяасын тухай бас ярилцсан шүү дээ. Ярилцсан. За, манай хүүхдүүд бичсэн байх. Мөн ямар авьяастай байлаа? Бат. Батыг юу гэж хэллээ хүүхдүүд ээ? Санаарай. Батыг ямар авьяастай гэж найз нь хэлсэн мэлээ? Зөө тэ. Дуу дуулах. Миний найз дуу дуулдаг юм чинь. Бат дуу дуулах. Харин найз нь морин хуур хөгжим тоглодог байсан тийм ээ. Ийм авьяастай хүүхдүүд байсан байна. Тоглодог. Бат дуу дуулдаг. Харин найз нь морин хуур тоглодог тий. Ийм авьяастай байсан байна. За, дараагийн асуулт нь найз нь. Морин хуур тоглохын чухлыг ятгахдаа ямар баримт хэрэглэсэн бэ? Батыг ятгахдаа ямар баримт хэрэглэсэн бэ? За, жоохон бодоорой, манай хүүхдүүд. За, багш нь бол ингэж хариулах чинь. Найз нь Завхан аймгийн хэн билээ? Морин хуурын багшийн бэлтгэсэн 2220 сурагчдын тухай баримтыг ашигласан, тийм ээ. За, энэ баримтыг ашигласан байна. За, миний хүүхдүүд гүйцэд бичиж чадаж байна. За, багшийнхаа бичсэнийг, асуултанд хариулж бичсэнийг нэг хараад аваарай. Багш нь жоохон хүлээе. Найз нь Завхан аймгийн морин хуурын багшийн бэлтгэсэн 2220 сурагчдын тухай баримтыг ашигласан. За, манай хүүхдүүд бичиж амжсан байх. За, дараагийн асуултанд тэгвэл чи өөрийгөө яаж хөгжүүлмээр байна? Юуны дугуйланд явахыг хүсэж байна гэж байна, тийм ээ. За, тэгвэл чи өөрийгөө хэрхэн хөгжүүлэхийг бодож байна гэдгээ өөрийнхөөрөө бичээрэй. Би гээд эхэлье багш нь. Би за юуны дугуйланд явахыг хүсэж байгаагаа бичиж болно. За, магадгүй хөвгүүд бүхийн секцэнд явахыг хүсэж байж болно. Охидууд бүжгийн дугуйланд явахыг хүсэж болно. За, багш нь тэгвэл аль нэгнээс нь жишээ аваад би сагсан бөмбөгийн гэж, тийм ээ. Сагсны, за, спортод бол секц гэж ярьдаг, тийм ээ. Секцэд явахыг хүсэж байна. За, бүтэн өгүүлбэрээр хариулах нь хамгийн чухал байдаг, тийм ээ. За, үүнийг цааш нь дэлгэрүүлж болох уу, хүүхдүүд ээ? Болно, тийм ээ. Үүний дараа заавал юу бичих ёстой вэ? Яагаад гэвэл. За, яагаад гэвэл гэдэг нь яагаад чи ингэж бодсон гэдгээ дэлгэрүүлж өөрийгөө тайлбарладаг, тийм үү? Өндөр болохыг хүсдэг байж болно, тийм ээ? Манай хүүхдүүд. За, та нар өөрсдийнхөөрөө чи юуны секцэнд юм уу дугуйланд явахыг хүсэж байна? Яагаад тэгж бодож байгаа гэдгээ өөрсдийнхөө бодлоор бичээрэй, хүүхдүүд ээ. За, ингээд цөмөөрөө хоёр эх дээрээ асуулт зохиож түүндээ хариулсан. За, тэгвэл одоо дараагийн асуултанд хариулъя. За, үүнийг та нар бичсэн ч болно. Гэхдээ багштайгаа илүү ярилцаа явсан дээр байх, тийм ээ. За, нэгдүгээрт морин хуур хөгжим бол дэлхийн гайхамшигт өв соёлд мөн гэсэн мэдээллийг нотлох баримт нь юу байсан бэ? Хамгийн эхэнд үзсэн хоёр эх маань хоёулаа нотлох баримтад тулгуурлаж байгаа, тийм ээ. За, юу гэж хариулсан бэ? Харъя, багш нь. ЮНЕСКОд 2007 онд бүртгүүлсэн гэдэг нь нотлох баримт байсан байна. Тэгвэл дараагийн эх дээр морин хуур хөгжмөөр тоглож сурвал үнэхээр бахархалтай шүү дээ хэмээх ятгах утгатай өгүүлбэрийг нотлох баримт юу байж болох вэ? За, нэг нотолсон байна, тий. Юу байж болох вэ гэдгийг харъя. Багш Дэлгэрнасан 2220 морин хуурчдыг бэлтгэсэн гэдэг нь нотлох баримт байсан байна. За, ингээд дараагийнх нь эдгээрийгээ давтан. Сонсъё. За, мэдээллийн эх нь уншихад ойлгомжтой, баримт нотолгоотой, танин мэдэхүйн мэдээлэл өгөх ач холбогдолтой байсан. Эхний эх маань. За, тэгвэл дараагийн эх нь ятгах утгатай эх нь аливаа зүйлийн чухал гол шинжийг ойлгомжтой тайлбарлахдаа баримт нотолгоотой итгүүлж үнэмшүүлсэн байна. За, багш нь энэ дээр цэнхэр өнгөөр ижил төстэй шинжийг бичсэн байна, тийм ээ. Ойлгомжтой, баримт нотолгоотой гэдэг нь хоёр эхэд маань хоёуланд нь байна. Тэгвэл ялгаатай нь юу байх шиг байна? Мэдээллийн эх нь танин мэдэхүйн ач холбогдолтой байсан. Жишээлэх юм бол танин мэдэхүйн бид нар ЮНЕСКОд хэдэн онд бүртгүүлсэн бэ гэдгийг мэдэж авсан, тийм ээ. Тэгвэл ятгах утгатай эх нь итгүүлж үнэмшүүлсэн. Найз нь Батыг итгүүлж үнэмшүүлсэн учраас хоёулаа дараа нь дугуйланд явсан тий. Морин хуураар тоглодог болсон. За, ингээд энэ хоёр эхээ давтах зорилготой хэдүүлээ ийм ажил хийе. Ялгаатай ба ижил талыг Венийн диаграммаар харьцуулж бичээрэй гэсэн байна. За, диаграммаа харъя хэдүүлээ. За, Венийн диаграммыг бид нар математикт ихэвчлэн хэрэглэдэг тий. Хоёр эхийн ижил талууд хаана байдаг билээ? За, Монгол гайхамшиг эхийн ялгаатай тал, морин хуур хөгжмөө тоглож сурцгаая эхийн ялгаатай тал. За, ингээд багш нь самбарт Венийн диаграммыг зуръя. За, та нар өөрсдийнхөө дэвтэр дээрээ зураарай. Хэр олон юм бичих бол гэдгээсээ багцаалдаж дугуйгаа авдаг, тийм ээ. За, багш нэг иймэрхүү л хавьцаа юм бичих болов уу гэж бодоод ингээд дугуйгаа авчээ. За, багш нь хоёр дугуйгаа авчлаа. За, хоёр дугуйн дээрээ эхнийх дээрээ цөмөөрөө Монгол гайхамшиг эхийнхээ ялгаатай талыг, дараагийнх дээр морин хуур хөгжмөө тоглож сурцгаая эхийн ялгаатай талыг бичнэ, тийм үү. За, энд юу бичдэг вэ? Хоёр дугуй огтлцол дээр ижил төстэй шинжийг нь бичдэг. За, ингээд энийг бичихдээ эх талаасаа бичнэ. Эхийн талаасаа. За, ойлгомжтой, баримт нотолгоотой гэдэг маань хаана ирэх вэ? Ижил хоёулаа ойлгомжтой. Энэ хоёр эх маань хоёулаа ойлгомжтой. Мөн хоёулаа баримт нотолгоо дээр тулгуурладаг. Хоёулаа баримт нотолгоотой. За, тэгвэл эхний мэдээллийн эх маань бол юугаараа ялгаатай байсан бэлээ? Танин мэдэхүйн талаасаа ялгаатай байсан, тийм ээ. Та нарт шинэ мэдлэг олгож байсан танин мэдэхүйн. За, тэгвэл нөгөө бидний нөгөө ятгах утгатай эх буюу морин хуур хөгжмөө сурцгаая эхэд маань Бат найз нь Батыг яасан бэлээ? Итгүүлж үнэмшүүлж чадсан. За, итгүүлж үнэмшүүлэхийн тулд найзаагаа яаж чадсан бэлээ? Ятгасан шүү дээ. За, энэ танин мэдэхүйн юм маань бас баримт нотолгоотой байсан, ойлгомжтой байсан, танин мэдэхүйн ач холбогдолтой байсан бол дараагийнх нь итгүүлж үнэмшүүлсэн мөн ятгасан байсан. За, багшийнхаа Венийн диаграммыг дурайгаад бичээрэй. За, өөрсдийнхөөрөө хийж болно те. Хоёр эхийг уншиж харьцуулснаа шалгацгаая. Шалгахдаа багш нь ийм шалгуурыг боловсруулсан байгаа. Хоёр эхийн ялгаатай талыг гаргаж чадсан уу? За, манай хүүхдүүд үүнийг өөрсдийгөө дүгнэхдээ дугуй бол маш сайн, дөрвөлжин сайн. За, бага зэрэг ойлгож чадаагүй, амжаагүй ч юм уу бичиж амжаагүй бол өөрийгөө дунд зэрэг гэж биччихээд дараа нь түүнийгээ нөхөөд авах боломжтой. За, ялгаатай талыг гаргаж чадсан уу манайхан? Багш нь чадсан байх гэж бодож байна. Энэ хоёр тал дээр харагдаж байгаа. Хоёр эхийн ижил талыг гаргаж чадсан уу? Хоёр эх дэх баримт мэдээллийг ялгаж харьцуулж чадсан уу? Хоёр эх зорилгоороо хэрхэн ялгарч байгааг харьцуулсан уу? Гээд өөрийгөө шалгаарай. За, манай хүүхдүүд хийж амжсан байх гэж бодож байна багш нь. Ингээд өнөөдрийн хичээлийнхээ даалгаврыг өгье. Сурах бичгийн хуудас 97. Сурах бичгийн хуудас 97-д байгаа хоёр эхийн гол санааг харьцуулж ижил ба ялгаатай талыг тодорхойлъё гэсэн гарчигтай энэ сэдвийн 1-ээс 4-р дасгал даалгаврыг өнөөдрийн хичээлтэйгээ холбон хийгээрэй. За, үүнийг хийхийнхээ өмнө хуудас 95 96-д байгаа усны тухай эхээ уншаарай. Анхаарлаа хандуулсанд баярлалаа, баяртай.